Тэр энэ хууль маань өөрөө 1990 онд анх батлагдаж гарсан манай үндсэн суурь хуулиудын нэг ээ. 27 жил, 28 жил энэ хууль ажиллахтаа үндсэндээ 3 том зовлон давлаа. 90 оны сүүл үе сүүлд гарсан Азийн ямрал, 2008-аас 10 онд гарсан дэлхийн банк санхүүгийн системийн ямрал, за өнөөдөр ингээд эдийн засгийн өндөрлөг. Тэгэхээр энэ зовлонгуудаа давах бүрдээ энэ хууль маань өөрөө амжилттай туршигдаад ингээд сайжраад явдаг ийм зарчмаараа л явж байгаа. Тийм учраас цаг хугацааны хувьд бол одоо ингээд хилцэгдэд явах нь бол зүйл ээ. За яг нь зөв ажлын хэсгийг ахалж ажиллаж байгаа. Хуулийн дээр бол бас өөрчлөх янзлаг юмуд бол нэлээд байна өргөн барьсан юм да тэр. За эндээс нэг хоёр зүйл асуух юм. Одоо бусдын бол үед хилцэг явцтай яриад явах ба. А өргөн барьсан энэ юм дотор чинь юу байхгүй байна? Төв банк дээр ч нэлээд яригддаг, гадуур чус нэлээд яригддаг энэ охин банкуд дээр байгаа. Банкуд өөрсдөө хадгалан жүжигчдийн олон нийтийн хөрөнгөөр охин компани байгуулад хөрөнгөний зах зээл дээр ажилладаг. Энэ болно. Энэ одоо хуулийн зохицуулт бол 2010 онд 10 оны эдийн засгийн санхүүгийн хямралын үед шаардлагатай зүйлүүд оруулсан юм а. Яг тухайн үед энэ бол зорилгоо биелүүлэх ажил хийчихсэн. За одоо бол бас шаардлагагүй байгаа талаар эдийн засагчд ярьдаг, мэрэгчлэтнүүд ярьдаг. Тэгэхээр энэ өөрчлөлтийг оруулж ирээгүй байна. Тэгэхээр төв банкныхан маань энэ дээр ямар бодлого барьсан юм бэ? Болоогүй байх гэж байгаа юм уу? Эсвэл ерөөсөө шаардлагагүй гэж байгаа юм? Энэ дээр маш тодорхой хариултаа өгөөч. За хоёрдугаар төв банкнаас ингээд гүшүүдээр дамжуулж орж ирж байгаа энэ хуулийн дотор тэр зээлийн хүүгийн дэд хязгаарлалт тогтооно гэдэг маань энэ одоо сая яригдаад байгаа 190 эдэн заалт өөрчлөлт дотор ч ерөөсөө байхгүй байгаа. Дагалтаж өргөн барьж орж ирсэн банк болон эрх бүхий этгээдийн зээлийн мөнгөн арга төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн дотор ганцхан өгүүлбэр бүхий ийм заалт нэмээд ороод ирсэн байлээ. Тэгэхээр энийг энэ дээр мэрэгжлийн байгууллагын хувьд Монгол банк маш тодорхой одоо саналаа гэх юм уу өөрсдийнхөө одоо үзэл бодлыг хэлэх хэрэгтэй байна. Энэ болно гэж бол энэ болно гэдэг үг юм явуулчих. Одоо ийм шин онол гарч ирсэн юм бол а болохгүй болдгүй мэгж бол тэрийг тайлбар хэлэх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө онгоо шиг ингээд хоёр боломж гарддаг бол хуулиал дагандаа гэдэг шиг тэгээд ийм залт гарч бол хуулиал дагандаа гэсэн ийм бүрэнхий хариулт бити өгөөч ээ. Одоо энэ олон нийт ингээд хараад байж байгаа энэ дээр одоо ямар ч төөрөгдлгүйгээр ямар ч хоёрдмал санаагүйгээр төв банк мэрэгжлийн институцийн хувьд судалгааны байгууллагын хувьд энэ дээр нэг өөрсдийнхөө дүгнэлтийг хэлээч ээ гэж хүсэж байна. За баярлалаа хоёр асуулт. За хин хариулах уу? 82 дугаар микрофон. За баярлалаа. Цохлон гүшэний асуултанд хариулъя. За одоо хуулийн төсөл дээр бол тэр банкны охин компани байгуулад санхүүгийн зохицуулах орооны зөвшөөрөлтөөр хэрэгжүүлж байгаа тэр үйл ажиллагаатай холбогдсон заалтыг 6 дугаар зүйлийн 2 6 дугаар зүйл байгаа. Тэгэхээр энийг 7-1 гэдэг заалтаар хөнддсөн байгаа. Цохлон гүшэнэ. Тийм учраас энэ дээр юу гэж утж байгаа гэхээр банк 7-1 дээр нь бол биднес банк түүний хараа тулаа охин компани энэ хуулийн 6 дугаар зүйл зааснаас босоод үйл ажиллагаа эрхээ хориглох бөгөөд эдгээрээ хөнддсөн байгаа 6 дугаар зүйл. Тэгэхээр хилцүүлгийн явцд бол их хурл дээр одоо банкны одоо байж байгаа хуулийн 6 дугаар зүйл заасан тэр санхүүгийн зохицуулах орооны үйл ажиллагаатайгаар хэрэгжүүлдэг тэр үйл ажиллагааны зохицуулсан заалтыг 7-1 гэдэг заалтаар хөнддсөн байх юм. Тэгэхээр хуулийн төслийн 7-1-д нь болохоор банк түүний охин болон хараат компани нь энэ хуулийн 6 дугаар зүйл зааснаас бусад үйл ажиллагаа эрхтгийг хориглох бүгд хөнддсөн байхгүй зүйлийн. Тийм учраас энэ зүйл нь хөндөгдсөн учраас дэгийнхаа хуулиар 6 дугаар зүйлтэй холбогдсон асуудал одоо таны саналаар хэрвээ улсын хурал дээр дэмжигдэх юм бол тэр дэмжлэгийг аваад явах ингээд эхлчүүлгийн явцд бол зохицуулах болцоо бол байгаа гэж бид нар үзэж байна. Эдлен Камгулын гүшүүн асуулт өгсөн. За 80 дугаар микрофон өгөөч. Дараа нь тодруулч уу. За эхлээд баяр цагаан ерөнхийлөгч хариулъя. Дараа нь 1 минут жоохлон гүшүүн. За баярлалаа. Тэгэхээр
Монголын банк санхүүгийн салбарт одоо шинчилэл хийх. Цаашаа одоо тохиолдох олон сорилтуудыг амжилттай даван туулах энэ одоо бэлтгэлээ базааж авах явдал маш чухал болж байна. Ийм учраас за шинчилэл гэдэг бол ерөөсөө хууль эрх зүйн орчноор л одоо дамжиж хийгддэг ийм л зүйл. Ингээ Монгол банкн дээр нийтдээ 11 хуулийн төсөл боловсрогдоод ерөнхийдөө бэлэн болж дуусж байгаа эхний одоо 2 хууль бол ингэж орж ирж байна. Энэ бол банкны салбарын томоохон шинчилгээний эхлэлийг одоо тавьж өгч байгаа гэж би хувьтай үзэж байгаа. Тэгээ цаашдаа одоо хуулийн төслүүд бол улсын хурлаар орж ирж хэлцэгдэх байхаа гэж бодож байна. Тэгэхээр Монгол банкнд хуулийн хууль санаачлах ирэх байхгүй учраас бид нэг бол одоо засгийн газраар дамжиж хуулийн төслөө их хурлд оруулж хэлэлцүүлэх. Нөгөө бол одоо их хурлын гишүүдээр дамжуулж хэлэлцүүлэх ийм л хоёр зам бид байна. Одоо бол сангийн яам дээр бидний боловсруулсан 3 хуулийн төсөл яг бэлэн засгийн газраа дамжаад улсын хурлд өргөн баригдахад бэлэн болох гэж байна. За Монгол банкын дээр ч одоо хэдэн хууль одоо яг боловсрагдж байгаа. Тэгэхээр эдгээр хуулиудыг бид их хурлын гишүүдээр дамжуулж одоо энэ хоёр хууль болж байгаа. Банкны тухай хууль болоод банкны тухай хууль. За ингээ хуулийн төслийг өргөн барих явцад төсөл хууль санаачлагч гишүүн бас өөрийн гэсэн байр суурьтай бодолтой байгаа. Тэгэхээр тэр үзэл баримтлалтууд бол хуулийн төсөлд тодорхой хэмжээгээр одоо сууж байгаа юм аа. Энийг бид одоо үгүйсгэж эсэргүүцхийн арга алга хамтарч ажиллаж байгаа учраас бол ийм л янзаар одоо явж байна. За энэ хуулийн төслийг боловсруулах төсөл хурлд өргөн барих явцад банкны тухай хуулинд яг хуулиндаа бол биш. Хуулийг дагалдаж одоо гарах одоо хуулийн дотор тэр зээлийн хүүгийн дээд хязгаарыг Монгол банк тогтоож болно гэсэн ийм заалт бол орж ирсэн. Тэгэхээр энэ бол анхнаасаа манай Монгол банкны баримтлж байсан байр суурь бол биш юм аа гэдгийг би хэлхийг хүсэж байна. За одоо өнөөдөр бол нийгэмд бол маш олон хилцүүлэг л одоо явж байна л да. Ингээ захирал гадалтын аргаар зээл хадгаламжийн хүүг тогтоох одоо зам руу орж байна ч гэх шиг. Тэгэхээр эдгээр санал бодлыг бид бол анхааралтай ажиглаж байгаа. Бид бол одоо судалж үзэж байна. Үүнтэй холбоотойгоор маш тодорхой одоо судалгааны ажлыг бид статистик судалгааны газраараа хийлгээд их хурлын гишүүдэд бод ирүүлсэн байгаа. Тэр нь дотоод авахсан гишүүн би танд бас гарын үсгээ зураад албан тоот бод ирүүлсэн. Энэ бичих дотор манай Монгол банкны байр суурь маш тодорхой тулсан байгаа гэдгийг хэлье. Жохон шунд 1 минут үгүй. За нэг асуултанда үндсэндээ бүрэн хариулт авлаа. Тий, над руу хэлэх нь жоглож ер нь олон нийтэд ингэж нэг хэлчих нэг зүг байна юм аа. Тэгээд тэр охин компанитай холбоотой асуудал тэр гамбат захирал яг хуулийн текстдгийн холбоотой ингэж яриад байна. Яг гол үзэл санаатай төв банк одоо 10 оноос хойш явсан энэ хуулийн заалт хэрэгжилт нь банкны системд ер нь эрсдэл авчирж гэнэ үү? Эсвэл одоо тэр хөнгөн зах зээлд өнөхөр сайн юм болж гэнэ үү? Тэр талтай юм бол санхүүгийн хувьд хөрөнгийн хувьд ингээ хөшүүрэг болж чадчихна уу? Эсвэл одоо банкны системд байгаа хадгалагч зүйн шигчтийн олон нийтийн мөнгөн хөрөнгөлтөлд эрсдэл учруулж гэнэ үү гэдэг энэ бодлого талаасаа нэг Монгол банк өөрөө ер нь цаашаа энийг хэвээр нь хадгалах юм уу? Ер нь хязгаарлах юм уу? Эсвэл бүр болох юм уу гэдгийг нэг хэлмээр байгаа юм аа. За энэ дэр анхаалалтын газрын захирал бацаан захирал илүү тодорхой яг анхаалалтын чиглэлийн бодлого тэр талаасаа нэг тодруулж хэлээч гэж хүсэж байна. За хэдгээр микрофон хариулах нь 84 байна. За баярлалаа. Ер нь бол банкуудын хөрөнгө оруулалтын үнц цаасны хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа уламжлалтай арилжааны банкны үйл ажиллагааг зааглах зааглахгүй гэдэг асуудал бол өмнөх 12-10 онд л яригдаад ер нь бол нээж өгсөн байгаа. Тэгээд тухайд нэгэнт нээсэн захыг одоо ингээд хэрэгэд хүмүүс бол нэгдүгт бол банкудад бас хэн зах зөвлөх байгуулгын хувьд бол бас жоохон нэг бодлогын тогтворгүй байдлыг бол нэгдүгт бий болох гэдэг. Хоёрдугаарт ер нь бол хөрөнгийн зах болон ер нь Монгол улс бол хөрөнгөлт байгуулгын хувьд бол хөрөнгийн зах юм бас хөгжил өөрөө сул ер нь бол байгаад байгаа. Тэгэхээр бол 10 оныхоо бид нар үзэл баримтлалаараа бол байх юм бол бас банкны секторд ажиллаж байгаа банкнууд хөрөнгийн зах үйл ажиллагаанд хөгжөхд бол дэм нэмэр болно гэсэн бол ер нь бол бодолтой байна.
За. Эдлин